За ингээд Lucky 13 тэмцээнд оролцож байгаа Улаан Тоо комитетийн бүжгч бэлгүүнээгээ дэмжиж гээд тэгээд бэлгүүнийхээ тэмцээнд амжилт хүсье. Та бүхэн ч гэсэн бэлгүүнийг дэмжээрэй. Баярлалаа. Lucky 13 шоуны оролцогч Улаан Тоо комитетийн бэлгүүнээгээ би дэмжиж байна. Lucky 13-т оролцож байгаа Улаан Тоогийн бэлгүүнийг дэмжиж байна. Та бүхэн ч бас дэмжээрэй. Lucky 13 тэмцээнд оролцож байгаа бэлгүүнэдүүдээ амжилт хүсье. За ингээд Lucky 13 шоунд оролцож байгаа Улаан Тоогийн бэлгүүнэдүүдээ амжилт хүсье. Lucky 13 Yeah! Өөрөөсөө сайлцууд удаа тугүй бэлгүү Удаа бадар хоцгийг удаа тугүй бэлгүү Ганцаар сангар OTV Lucky 13 шоунд ороод ирлээ Санаа болдо нийлсэн Lucky 13 Сэтгэл зүрх нийлсэн Lucky 13 Үзэх юм тэн, үзэх юм тэн Хүтэх юм тэн, гэж бүтээн бит Энэ цаг нийлсэн Lucky 13 Өмөрхөн өрхшээ Lucky 13 Үрэндээ гастай, үрэндээ зохтөө Охид хүүгд энд байна, тэнд байна